олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг одоо үргэе. Эхний мэдээ. Хүн төрөлхтний түүхэнд анхны битүү хокан байгууламж 1862 онд Канадын Монреаль хотод баригдаж байсан түүхтэй. Түүнээс 1550 гаруй жилийн дараа олон улсын олимпийн хорооны стандартад нийцсэн мөсөн өргөөг Улаанбаатар хотод амжилттай бүтээн байгууллаа. Энэхүү мөсөн өргөөг хувийн хэвшил өөрийн хөрөнгөөр үндэсний аж ахуйн нэгжүүдийн оролцоотой бүтээн байгуулж, ийхүү өнөөдөр нээлттэй хэлээ. Мөсөн өргөө цогцлбарын шавыг 2019 оны 4-р сарын 14-нд тавьж байсан юм. За энэ төслийг санаачлагч нь Стефа Арена компани төлөөлөө удирдах зөвлөлийн дарга Пунцгийн цагаан юм. Мөсөн өргөө бүтээн байгуулахад Монголын 95 гадаадын 6 компани нийт 1600 барилга инженер техникийн ажилтнууд оролцсон юм. 2 жил гаруй хугацаанд энэхүү иж бүрэн бүтээн байгуулалтыг амжилттай өрнүүлж өнөөдөр нээлт хийлээ. Эвтэй бол хүчтэй гэж манай ард түмэн ярьдаг. Манай үндэсний компаниуд эвлэлдэн нэгдэж, ард түмнийх хүсэл мөрөөдлийг биелүүлж, мөнхөд өвлөөрөө байх мөсөн өргөөг цогцлон босгожээ. Монгол улсад анх удаа цоо шин инженеринг, техник технологиг нутгшуулж, хүнд нөхцөл байдалд бэрхшээл сорилтыг даван туулж, их бүтээн байгуулалтыг хийсэн та бүхэндээ чин сэтгэлээс талархал төвшүүлж байна. Энэхүү мөсөн өргөө бол Монголын спорт төдийгүй соёлын салбар, баярлагын салбарын онцлог бүтээн байгуулалт болж сүндэрлэн босож чадлаа. Мөсөн өргөө төслийн гол санхүүжилтэгч нийгмийн хариуцлагын үлгэр дуурайл үзүүлсэн Ачит Ихт компани юм. За United Projects Corporation компани мөсөн өргөө төслийн барилгын зураг, газар дэдвүцийн асуудлыг хариуцаж Монголын алт компани өөрийн үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнийг нийлүүлж, Стефилинг Холдинг дуг авиа гэрэлс үдр дурсүчлэгийн орчин үеийн танууд хөрөмжөөр танилцуулах мэдээллийн технологи ухаалаг шийдэлтэй ордон болох ажлыг тус тус гүйцэтгэсэн. Мөсөн өргөөний бүтээн байгуулалтад Монголын үндэсний компаниудаас гадна Орос, Албани улс, Бүгд Найрамдагтад Ард улс, Канад, Америк нэгдсэн улс, Австрали зэрэг олон орны инженер техникийн ажилтнууд хамтын ажиллагаа шингээсэн олон улсын төсөл болсон юм. Өмнөхөө одоо эх орно гэсэн хөх залуучтай гэсэн сэтгэлийн одоо сайхан тэр хүчинд Улаанбаатар хотын өнгийг нэмсэн, хотын хөгжлийг тодорхойлсон, ирээдүг бас бүтээсэн юм сайхан бүтээн байгуулалтын ажлыг манай хувийн хвшлүүд онцгойлон одоо бас хийж ирлээ. Тийм учраас би захаан даргатай ажилтг компани хамт олондоо хотын засаг даргын хувьд бол хувийн хвшлийн одоо манлайл үзүүлж байгаа энэ компани аж ахуй нэгжтэй чин сэтгэлээсээ баярласнаа бас илэрхийлж хэлмээр байна. Манай хөх залуучууд өвлийн олимпиад оролцох өвлийн спортыг заалны спортоор одоо хичээлэх нь боломж бололцоог бүрэн дүүрэн бий болгосон энэ цаг хамт олонны үгэн бүсцүүлийг хотын одоо энэ олон мянган манай ард иргэдүүд их сайхан одоо хүлээж авах нь бол ойлгомжтой. Бодоол явдаг ус 10 жилийн урд би бас нэг гадаадд явж байгаад тэгээд Канадын хүнтэй уулзаад хууч хөрж исэн чинь танад хідэн битүү дээвүртэй мөсөн өргөө гэдэг ингэж асуусан л да. Тэгэхээр би юм бодохгүй манад байхгүй хэлсэн чинь нөгөө хүн чинь гайхаад гоо танаач ч одоо сая гаруй хүн амтай хоттой мөртлөө яагаад байдаггүй ингээд. Тэгэхээр би нөгөө анаах та гадаа туул гэж том гол бийдгийн тэрэн дээр гадаа голгодог гэсэн чинь тэр Канад бас намайг эвгүй байдалд оруулснаа мэдчихээд а та гадаа голох гоё л доо гэд. Тэр үеэс би бүр их бодож эхэлсэн. Тэр бол нэг сар байсан. Тэгээд вебсайт руу интернет руу ороод харсан чинь Канадад баг 2500 юм битүү дээвүртэй каток гэдэг юм бэ. Тэгтэл одоо Монголд ягаа байж болдукгүй гэж бодоол. Тэгэл одоо явсаар батал тэгэл бодол маань бодит биелэлээ боллоо. Тэгээд энэ хөл хорой сар тахлын үед ч гэсэн манай ажил бол зогсоогүй. Манай зарим хүмүүс 20 яг та одоо тас хөл хорой 20 үед бол хөнжил гуц пүүгээтэйг ирээд энэ байрлаад ажиллаа хийж исэн. Манай хүмүүс хотоос 10-20 км явган ирж ажиллаа хийж исэн. Тэгээд бүр чадахгүй зүйлээ гадаадын инженер үүтэй бол ингээд интернет, вайбер, ватсапаар яриад бивинээ ингээд гар утсаар хараад тэгээд маш нарийн тоног төхөөрөмжөд өгсөж сурсан. За мөрөөдөл биелэх мөсөн өргөө бол ер нь бидний хүүхэд үеийн гинэн цагаан хүсэл мөрөөдлийн маань одоо үргэлжил гэж ойлгох хэрэгтэй. Тэгээ өнөөдөр бол тэр мөрөөдлөө бид нэр ингээд амжилттай хэрэгжүүлээ та бүхэнд ингээд сонсдогдлаа ярьж байна. Тэр мөрөөдлөө одоо залуу үеигээ хичээлдэх боломжийг олгож одоо энэ ажлыг бол нийгмийн хариуцлагынхаа хүрээндээ санаачлан хэрэгжүүлж санхүүжүүлсэн ийм төсөл юм байнамаа. Одоо Монголынхаа хүүхэд залуучуудад зориулж одоо компаниуд нийлээд одоо нийгмийн хариуцлагын хүрээнд ийм сайхан мөсөн өргөө барьяа
гэдэг анхны одоо зурагчлыг над танилцуулж ирсэн. За тэрийг би бас дэмжсэн. Тэгээд энэ 19 оны 4 сард 14-нд одоо шаваа тавьж үйл ажиллагаа явуулсан. Тэг өнөөдөр 2 жил 6 сар гэдэг маань бас энэ том бүтээн байгуулалтанд бол ер нь одоо их хурдтай барьж байгуулсан хугацаа гэж үздэг л дээ. Let me say it's wonderful to be here. Спортын байгууламж Монголд байгуулагдсан бид нэр би их баяртай байна. Тэгэхээр би Америкийн элчингийн орлогчийн уваар өнөөдөр арга хэмжээнд оролцож байгаа. Энэхүү явдалд өрж оролцуулсан явдалд баярлалаа. Монгол өмссөн спортын хөгжиж дэвжнэ гэдэгтээ итгэлтэй байна. Өдөр спорт ялангуяа хоккей бол Монгол Америкийн хамтран ажиллах боломжтой нэг чухал салбар гэж үзэж байгаа. So I'm optimistic. I hope so. Мөсөргөн окторгийн ферм, кип дээврийн систем, ихэвддэг шал, хүргүүр консол, агар сэлгэлтийн инженерчлэл зэрэг шин технологи шин шийдлийг Монголд анх удаа нутагшуулсан бүтээн байгуулалт болж адлаа. Мөсөргөн 2600-аас 3600 хүний судалтай хоккей, урангулгалт, шорт трек зэрэг өвлийн спортын төдийгүй танхимын спортын тэмцээн уралдаан зохион байгуулах, мөн урлагийн тоглолт, шоу, үзэсгэлэн зэрэг олон үйл ажиллагааг зохион байгуулах боломжтой. Нийслэлийн засаг дарга бүгөөд Улаанбаатар хотын захирагч Сумия Базар олон улсын санхүүгийн корпорацийн Аз Номхон далайн бүсийн дэд ерөнхийлөгч Альфонсо Гарсиа Моранар хотын доктортой дэд бүтцийн хөгжилд хамтран ажиллах тухай харилцан ойлголцлын баримт бичигт гарын үсэг зурлаа.